За, сайн байцгаана уу? Өнөөдөр AliExpress-ээс захиалсан юмнууд маань ирсэн байна. Тэгээд unboxing хий гэж бодоод. За, энэ нэг, хоёр, гурав, дөрөв, тав, зургаан юм байна. Тэгээд эднэрийгээ залж үзье. За, хайрч аваад ир. Замны хүн цаашаа чи. Тийм нэ охин. Энэ тасал өгсөн тийм ээ. За, ээж нь бичлэг хийх гэж байгаа шүү. Үгүй. За, цаашаа яваа юм нөхөө. За. Баярлалаа. Энэ би нэг охины маань төрсөн өдөр удахгүй болох гэж байгаа байхгүй. Тэгээд ерөнхийдөө охиныхоо төрсөн өдөр зориулаад юм захиалсан. Тэгээд Вау. Hi, Jamie. Hello, my friend. Энэ олон өнгийн шаарнууд, энэ жилийн яг тренд болж байгаа өнгөнүүд ийм шаар захиалсан. За, өмнө нь өмнөх түр байж за. За, тэгээд энэ юу байна харъя. Аа, энэ нөгөө нэг ээж нөхөндөө дөрвийн тоотой ийм юу захиалсан. Тийм, энэ хараа би догон хий. Энэ миний охин төрсөн өдрөөр хийн за. Нөх одоо биш за. За, охин хажууд байгаа болохоор юм хэлэхгүй байна. Энэ харин юу юм бол би айгүй олон шаарнууд захиалсан л та. Тэднэр л юм шиг байна. За, энэ одоо юу болчих вэ? Энэ бас юу юм бэ та? Ийм том. Ийм unicorn. Юм байна. Ингээд шаардлаждаг. За, энэ нэг нь байна. Энэ болохоор дөрвийн тоотой. Ингээд манай хүн чи дөрөв хүрч байгаа. Тэгээд ингээд дөрвийн тоотой. Тэгээд энэ дээр ийм бүх юм татамтай байх хэрэгтэй. Энэ яг юм байна. Тэгээд ийм татам дөрвийн тооны дээд талд нь ингэж байх хэрэгтэй. Ийм ингэж ирсэн байна. За, дараагийнх нь энийг тархсан. За, энэ станээр сонирхолтой юм байна. Энийг би нөгөө нэг одоо төрсөн өдрийн одоо нэг фон, нэг артлын фон болгох зорилгоор захиалсан байхгүй. Тэгээд энэ яг ямар юм хийхтэй мэдэхгүй. За, шар марыг бол жоохон төсөөлж ирсэн. Тэгэхээр энэ одоо өстэй яг ямар юм хийх юм бэ гэж бодсон. Вау. Энэ яг цаашаа идэх юм нөх. Энэ өстэй хамгийн сонирхолтой яг юу ирэх бол гэж бодож байсан нэг юм хулдаасан ширээний нөгөө нэг бүтээлэг байдаг шүү дээ. Тэр шиг л юм байна. Тэгсэн ирнэ бүр амар том. Энийг бол харуулна гэж хэцүү юм. За, яг гараад ингээд томоор харуулъя. Энэ өстэй гоё юм байна. Энэ нөгөө нэг ийм фон ахгүй юу? Ингээд тавьчихна. Аа, тэгээ энэ талд нь одоо бид нар ингээд зогсоод урьдчилан зогсоод зураг авахулах. Энэ өстэй гоё. Үх, жоохон сонио нэртэй юм байна. Энэ ингэж гоё ирсэн байна. Энийг юм байна. Заавал төрсөн өдөрч биш, зүгээр хаяа нэг ингээд зум мун зураг мураг авахулаад олоолаа цугласан үед бас хэрэглүүл зүгээр юм уу гэж нэг ийм юу захиалж үзье гэж бодсон чи энэ өстө нэрээ бас айгүй гоё ирд юм байна. Яг гоё зунд. Өнгөн гэхдээ нэг ийм жоохон хиймэл биш. Жоохон хиймэлээд шүү дээ. Зарим юмнууд чинь нэг ийм энэ бол бүр айгүй гоё ирдэг юм байна. Сайн гоё. За, одоо энийг онгойлгоё. Энэ өстой юу юм бэ? Аа, чи юм өсөн цэцэг юм бэ? Охиндоо юм юу бүцгэлсэн? Oh my god. Би энийг гадар хөвгт өмсөөл яваад байдаг байхгүй. Ямар хуу юм ирдэг юм болоо гэсэн чинь. Бүр яг ирдэг юм биш үү? Миний хардаа юм саарлан гэтээ би энийг заяа за 13 доллараар захиалсан гэдэг чинь. За 200 крон уу? Бүр амар гоё ирдэг юм байна. Бүр материал нь бүр амар сайн. Тэгээ бүр ингээд амар гоё дэрвгэр. Эма. Одоо би энэс ягаан өнгө захиална. Энэ төстө тасархай. Миний охин юу бүхэн ирсэн байх штэ ээж охин. Ашин охин. Үзээ. Ингээд ингээд та. Аа, өмстө өмнө охин. Энэ бүр ингэж харагдаж байна бүр энэ бүх бүр. Аа, гоё ирдэг юм байна. Жохон томд чинь гэхдээ яг зүгээр минь охин. Ээж нь одоо жохон жижиг ягаан өнгөтэй захиалч. За. Ваа, ямар хөөрх юм бэ? Станер. Бүр айгүй хөөрх ирдэг юм байна. Гоё юм нөхөн. Ваа, so this. Гоё юм. Гоё юм аа. Гоё. За, зашгүй те. Ээж нь одоо охиндоо ягаан өнгөн захиалаад өгнө за. Pink болсон байх юм. Pink үү? Харин pink ийг мама авъя за юм аа. Ээж нь захиалж өгье за. Ээж нь бас энэ өнгө нь бас зүгээр ах гэж захиалж үзсэн байхгүй ямар хөө юм бэ? Pink нь авах гэдэг. Pink ийг авна штэ юм. Эн чинь бас гоё яахгүй хуйлаа гоё. За. Манай хүү өмсөөл яваад. Гоё юм л гэт. Таалагдсан. Таалагдсан уу? Таалагдсан. За, одоо сүүлийн хоёр үлдсэн байна. Оо, энэ нөгөө нэг тамга одоо хувц мувцсан дээр нь ч юм уу те ингээд яалкан дээр нь шууд ингээд ячдаг. Би энэ хоёр нэг цэцлэг тодор орох гэж байгаа болохоор манай найз захиалсан байсан. Тэгээд надад хэлсэн. Тэгэхээр захиалж утсан байхгүй. За би цаас шинэстэй нэр гол нь нэр мэр нь яг байна уу үзье. Яаж юм болоод. Байна. Аюугаа тодж гардыг юм. Энэ төлөвлөгөө их байгаа хта. Энэ хөөх байна. Тэгэхээр энэ яг нэрийн нэг буруу захиалсан юм аа нэг удаа. Тэгээд тэр нь өмнө байна уу? Энэ тэгээ ягаад нэг нь цаастай нэг нь цаасгүй ирдэг юм бол энэ одоо яадаг цаас юм? Бичээд наадаг цаас юм уу? Яадаг юм бол? Нэг нь юм цаастай ирж байна. Нэг нь юм эмад юм захиалсан. Би нэг харсан байхгүй найзынхаа найзындаа гэрт нь гэсэн чинь яг юм байсан. Тийм болохоор мэдээд байна яг ямар хөө мөрхийг. Юм гоё гоё ирсэн юм байна. Энэ мөрнөөсөө гоё тод гардаг юм байна. Энийг үзье. Энийг үзье. Эртэмний хө болгоомжтой лүү. Андынх ингэж гарч байна. Аймагийнх ингэж гарч байна. Гоё юм байна тийм ээ миний охин? Одоо одоо биш ээ одоо биш ээ. Одоо хэрэглэхгүй миний охин. Бичээд наадаг цаас юм уу? Яадаг юм бол? Нэг нь юм цаастай ирж байна. Нэг нь юм Эмад юм захиалсан. Би нэг харсан байхгүй найзынхаа найзындаа гэрт нь гэсэн яг юм байсан. Тийм болохоор мэдээд байна яг ямар хөө мөрхийг. Юм гоё гоё ирсэн байна. Энэ мөрнөөсөө гоё тод гардаг юм байна. Энийг үзье. Энийг үзье. Витамины хөө болгоомжтой лүү. Эндийнх ингэж гарч байна. Аймагийнх ингэж гарч байна. Гоё юм байна тийм ээ миний охин? Одоо одоо биш ээ одоо биш ээ. Одоо хэрэглэхгүй миний охин. За өстой гоё гоё юм гэсэн. Энэ юу бүх бол зүгээр л тасархай. Айгүй гоё юм байна. 13 юунд байна нэ. Эндээс ийм юу хайгаад би авахгүй байсан бохгүй. Тэгээд AliExpress-ээс харсан чи айгүй хүмүүс авсан байсан. 1000 хэдэн зуун хүн авсан байсан баха энэ юбхийг. Тэгээд за энэ юу н гайгүй гэж магадгүй мэн гэж бодож захиалсан. Бүрсдээ яг бодсон шиг ирсэн байна. Та хэд бас захиаж үзээрэй. Энэ айгүй гоё. Хүүхдүүд айгүй. Дэрэгүр болохоор айгүй хөөрхөн. Бас яг ийм хөөрхөн юм эндээс олдохгүй ш. Тэгээд хүн захиалсан. За тэгээд ер нь бол тэгээд яг л охиндоо ерөнхийдөө яг ийм хөө шаараа захиалсан. Тэд нь яг бүгд ирсэн байна. Энд ингээд энд энд шүхэлээ. 20 шүх байсан бэлээ. 20 шүхэлтэй. За тэгээд өнөөдөр нэг ийм хүү unboxing хийлээ. Бүгд AliExpress-ээс авсан. 1 2 3 4 5 6 6 юм өнөөдөр ирсэн байна. Тэгээд жижигхэн жижигхэн гэхдээ хөөрхөн. Яг гоё таалагдлаа бүгд. Ямар ч тийм дефект байхгүй, асуудал байхгүй гоё ирсэн байна. За дараагийн бичлэгээр уулзъя. Түр баяртай.